15 цаг 9 минут болсон байна. Хэрэг болно шүү, хэзээд бэлэн байх тун уриатай Элдэвч би нэвтрүүлэг эхэлж байна. Радиогийн 2 дугаар студид продюсер Анжигаа, хөтлөгч Чанцаа, найруулагчаар Үнэр Баяр нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар мөрөөдлөө биелүүлэх оноондоо хүр сайн скор хамтран ажиллаж байна. За, өдрийн мэнд хаа. За, өдрийн мэнд хүргэе. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За, сонь сайхан юу вэ? Хаагуур юу? Өнөөдөр нөгөө нэг манай Монгол Хятадын сэтгүүлчдийн 15 дугаар форум болж байгаа. За. Би ч бас тэрний зохион байгуулах комиссийн одоо гол хариуцж байгаа хүн нь учраас тэрнийгээ очиж эхлүүлж байгаад, тэгээд өдрийн гол илтгэлүүдээ тавьж байгаад, тэгээд хүрч ирээ сууж энэ да. Их гоё хувцас мувцастай зэмбэгээр сууж байгаа шүү дээ. Гялтгар болчихсон байгаад шүү дээ ерөөсөө. За, тэгвэл тийм учиртай гялтгар хүн л дээ. Тий. За, тийм ээ, тийм. За, өнөөдөр хоёулаа юуны тухай ярих вэ? За, өнөөдөр бол лав гараг бол бид манай сонсогчдын тэсэн ядан хүлээдэг өдөр буюу өнөөдөр үнэгүй юманд нугасгүй. Та өөртөө байгаа зарж байгаа бараа бүтээгдэхүүн байна уу, үйлчилгээ байна уу? Тэрийг рекламддаг. Манай 77 77 38 83 77 77 88 30 утсаар холбогдоод үнэн зөв баттай бодитой мэдээллийг товч хүргээд өөрийнхөө утасны дугаар болон Facebook-ийн хаягч байдаг юм уу, тэр мэдээллээ өгөөд ингээд дараагийн хүндээ боломж олгож явах хэрэгтэй. Ааха. За, хамгийн гол нь бид хоёрын зүгээс бол тэр холбогдож байгаа сонсогчдынхаа яг үнэхээр одоо тийм ажиллуулад байна уу, хийгээд байна уу гэдэг бол мэдэх боломжгүй. Тэгэхээр худалдан авалт хийх гэж байгаа сонсогчид маань бас сайн судлаарай, тийм. Тийм, бид нар яг одоо шууд нэвтрүүлгээр явж байгаа учраас тэр болгон бүгднийг хянаж одоо яг бодитой байдлыг нь бол хянах бололцоогүй байгаа учраас та бүхэн энэчнээс утасны дугаарын ч юм уу, юмыг ч юм уу аваад холбогдож тухайн бараа бүтээгдэхүүнийг авах гэж байгаа тохиолдолд сайн лавлаарай. Тийм. За, ингээд эхний сонсогч 80 39 байна уу, MGL радио? Байна уу? Сонсогч 80 39 байна уу? За, холбогдсон маань, та радиогоо унтраагаарай давхар сонсогдож шүү. За. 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 Аа, азтай байлаа. Анх удаа холбогдож байна. Өө за. За, реклам дээ. Аа, арьс гуцлын эмнэлэгт гоо сайхан чийдэг. Аа, за. Гоо сайхан татах цэвэрлэгээ болон үсний ургалтын лазер дээр манай эмнэлгээр ирж үйлчилээрэй гэж хүмүүсийг уриалж байна. Үсний ургалтын лазер гэдэг нь юу юм? Аа, илүүдэл үсний лазер, бие, сахал, нүүр, хөл, гар. Аа, тэгээд ургахыг нь болиулчих юм уу те? Тийм, аха. Аа, зөв. За. За, танайхаа эмнэлэг хаана байдгийг? Манайх хоёр салбартай Зайсангийн Tokyo Tower, тэгээд Хаан уулын Japan Town 1 гэх. Аа. За. Тэгээд би болохоор Japan Town 1 дээр нь байдаг. Гэр зүйлчдээ. Утасны дугаар захиалга өгч утас цаг 77 68, тийм, 77 68 55 55. 77 68 55 55. Аха. Үгүй хөө үс ургуулдаггүй танайх? Ургуулна, суулгана. Оо, за. Өртөө болгоно, өсгөө бүгднийг нь. За. Нэр нь юу гэлээ танайх? Доктор Чингүн. Доктор Чингүн гэдэг нэртэй. Доктор Чингүний үс суулгах үйлчилгээнд ямар үнэтэй байдаг юм? Аа, тэр нь одоо үсний тасаг нь тусдаа болохоор хэдээс эхэлт юм болоо сайн мэдэхгүй наа. Үсний эмч дээр очиод зөвлөгөө аваад тэгээд хийдэг дээ. За. Би уг нь яг очих гэж гараад очих гэж байсан чинь ингээд 77 42 55 55 манай үсний тасгийн салбар. Аа, за. За, тэмдэглээд ав. 55 55. За, мартчихнаа бичиж авъя. Нэг заслын тасаг байгаа, хөх хийн, өгзөг хийн, давхраа хийн, 77 55 тэг тэг 55. За, баярлалаа. За, баярлалаа. Өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Доктор Чингүн гэж дут эмнэлэг байдаг байх нь шүү. Сонссон юм байна, сонссон юм байна. Нэг л Тийм байна. Би яг сонссон л юм байна бас. Аа. За, дараагийн сонсогч 99 99 байна уу, MGL радио? Аа, сайн байна уу? Сайн байна уу, өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, реклам эхлүүлье. Аа, за, харин тийм байх. Үгүй, надад нэг юу байгаа юм аа. Юу байна? Аа, нэг том машины нэг сэлбэгнүүд байгаа юм. За, ямар машин юм? Энэ их ер нь гэхдээ ховор. За. Ховны нэг хавчдаг тоормостой тийм машины эстүүц байгаа байхгүй юу? Ер нь бол зах зээлийн үнэ нь болохоор 320 мянга цент хавьцаа байгаа. Тэрийг нэг 50 мянгад л ер нь зарчих гээд байгаа юм. Чамд хичнээн ширхэг байгаа юм. Аа, ер нь би. За. Яг хэрэгтэй хүндээ бол яг хэрэгтэй байхгүй юу? За, тэгвэл том машинтай хүмүүс ямар утсаар холбогдож авах билээ? За, 99 54 99 22 гэдэг дугаараар холбогдож болно. 94 54 99 54 99 54. 99 22. 99 22. За. За, холбогдсонд баярлалаа. Тэрийг нь бас хөнгүүлээрэй. За, баярлалаа. За. Би бас сайн мэдэхгүй юм байна, нөгөө том тэрэгний юм болохоор мэдэхгүй л дээ. Тийм байна. Яг тэр нөгөө нарийн мэдэх хүмүүс нь мэдэх л байх туу. Хавчдаг тоормсны наклад юм бол юу юм мэдэхгүй байна. Тэр хавьцааны л юм байх шиг байна. За, гоё өдөр гэсэн маань. Лхагва гарагчгүй мөн ээлтэй дээ. Бүгдэнд нь сайхан гэсэн. Бүгдэнд нь хайсан ирсэн хүмүүс гэсэн байна. За, дараагийн сонсогч 8811 байна уу? Эмжил радио. Аа, байна. За, нойлын цаас зардаг хүн байна. Оо, за. За. За, нийтийн хэрэглээний офисын зочид буудал, рестораны том нойлын цаас. Том орлоотой. Том орлоотой нойлын цаас. За, энэ орлоонтой нойлын цаасыг метрээрээ биш ихэвчлэн грамаараа хэмждэг. Манай 650-аас 800 грамтай том нойлын цаас 6000 төгрөгөөр зарагддаг. Зарагдах цэгүүд нь барилгын материалын худалдааны Биг төв 3 давхар 310. А Сүхбаатар дүүрэгт Саруул супермаркетын хажууд Саруул бууны төв 9 тоот. За, хоёр газар байгаа юм байна те. Аха. За, танайхыг одоо жишээлбэл 95. За, 95 59 30 30. 95 59 30 30. Танайх ингэдэггүй нөгөө нэг дотор нь хийдэг юмыг нь аваачаад үнэгүй суулгаад өгчдөг үү? Аа, юу хэмжээнээс шалтгаалаад эхний ээлжинд савыг нь үнэгүй суулгаж өгнө. Тэгээд тэрнээс хойш юу цаасыг нь байнга хүргэлтээр тасралтгүй нийлүүлнэ. Зөв. Мөн гарын цаас байна. Тэр тэгээ ижилхэн. За, баярлалаа. За, холбогдсонд баярлалаа танд. Баярлалаа. Манайх хаанаас авдаг юм болоо? Манайх ч бас ийм том орлоонтой шүү дээ. Тийм, манайх ёстой мэдэхгүй хаанаас авдаг. Бас л энэ хүнээс л авч байгаа байлгүй дээ бодвол. Магадгүй. За, шууд эфирт холбогдох утасны дугаар 77 77 38 83, та хэрвээ гадаадаас сонсож байгаа бол 77 77 88 30 дугаар руу холбогдоорой. За, дараагийн сонсогч 99 тэг 1. Байна уу Эмжэл радио? Аа, сайн байна уу? Сайн байна уу, өдрийн мэнд? Аа, энэ нөгөө хүмүүс зараа хэлээд байгаа шиг байна тий. Тэгж байгаа. Үнэгүй юманд нугасгүй. Та үнэгүй юманд нугасгүй гэдэг нэвтрүүлэгт холбогдсон. Үнэгүйгээр өөрийнхөө юмыг рекламдаарай. За, манайх гоо сайхны салоны хэрэгслийн дэлгүүр байгаа. Хоёр талбар. Аа, за. Аа, сормуус, маникюр, вакс, шивээс, үсчин хэрэгслээр зарагддаг. За, тэгээд хажуудаа бас сургалтын төвтэй. Сормуус, маникюр. Аа, за. Заагаад өгч юм шүү дээ, тий? За, хаана очих вэ? За, нэг нь болохоор 11 дугаар хорооллын Өвөр Монгол рестораны хажууд Queen гэдэг сургалт юу дэлгүүр байгаа. За. Аа, нөгөөх нь болохоор Гандангийн үндэсний их сургуулийн 8 давхарт 803. За, хоёр газараас борлуулалт хийж байгаа юм байна, тийм үү? За, холбогдож лавлах утасны дугаар 94 11 99 34. 94 11 99 34. За. За, тэгээ бас хажуудаа юутай шүү. Өндөр өсгөөт байдаг маад. Тэр нь юу юм? Аа, дуплекс зардаг гэж үү? Аа. За, ямар их юм зардаг юм бэ? Тийм байна ёстой бүх юмыг хийх юм байна. Дупл чи одоо ингээд нөгөө нэг шинэжилд өгөхлөөр бас шажигнадаг үсттэй. Өө, айгүй их бүр манайх чинь оочер үсэн шүү дээ. Аа. Аа, яа. За. Тэгвэл дуплыг орхичихоо. За, баярлалаа танд. За, баярлалаа. За, ингээл нэрнгээсээ л ингээд ер нь нэг давтагдаж байгаа харагдахгүй юм байна шүү. Тийм аа. Тэ? Тийм, ер нь л тэгэл тусдаа л дандаа л нэг нээрээ ийм үйлчилгээ байдаг билүү гэж бодохоор үйлчилгээнүүд гарч ирэх юм. Нээрээ чи ийм худалдаа байдаг юм болов уу гэж бодохоор юм гарч ирэх юм. Би жишээлбэл ийм гоо сайхны маникюр заникюрны юм зардаг дэлгүүр өгөнгүүт өвөө нээрээ бас гоё зах зээл юм байна гэж бодлоо. Тийм шүү дээ. За, дараагийн сонсогч 88 тэгээс байна уу Эмжил радио. За, сонсогч радиогоо унтраагаарай. Та холбогдсон байна. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, юу ирд? Манай хаалга дулаалдаг газар юм уу? Аа, за. Зүгээр бүргэд хаалгыг дулаалах юм уу? Бүргэд хаалга дулаална. Вакуум цонхын ирзэн солино. Аа, гажигдсан цонх монхыг янзлнаа. За. Тийм, одоо л нэг хүйтрэхээр хүмүүс чинь нэг хүйтэрсэн хойно л яриад идэв л да. Мөссөн хойно хаалга янзлах гэдэг өвөл. Тийм шүү дээ нээрээ. Мөсдөхөөс нь өмнө янзлуулчихмаар байна тийм ээ. Мөсдөхөөс өмнө одоо хүйтрэхээс өмнө янзлуулаад авал уул нь их зардал арай бага гарна гэсэн үг. Тийм. Бүргэд хаалга жишээл нэг бүргэд хаалга дулаалахад ямар үнэтэй байх вэ? Аа, нөгөө загвараас бол 320 мянгаас 480 мянга л байдаг. За. Тийм, дуучин маань тусгаар дулаалгын тийм. Тусгай материал. За тэгээ танад дуудлага өгөнгүүт та нар очиж аваад харж байгаад юу юуг нь солих уу яах уу юу гэдгийг манай пэйж рүү 6 хаалган зураг явуулаад болчихно. 4 5 жил болж байгаа манайх одоо. Аа за. За тэгээд очих шаардлага байхгүй. Утасны дугаараа 8809 83 77. 8809 83 77. 8809 83 77. Пэйж хуудас нь ямар нэртэй? Манай пэйж рүү хаус хаалга дулаалга доторлогоо гэдэг кириллээр бичээд орохоор гараад ирнэ. За. За. Хаус хаалга дулаалга доторлогоо. За баярлалаа. За баярлалаа. Энэ ёстой цаг үеэ олсон үйлчилгээ байна шүү. Одоо яг л хүйтэрх гээл хүмүүс чинь яах билээ гээд гайхаж байгаа штэ. Ноднин жил нэг эвгүй л үйлчилсэн байгаа те. Тэгээ ноднин эвгүй үйлчилсэн хүмүүс чинь за энэ жил хаалга дулаацуулахгүй дулаалахгүй бүтэхгүй нэ гэж идэл. Яг сайхан дулаалгын зар орж ирж штэ. Би одоо энэ бэм гарагт цонхныхоо нөгөө юуг солиулна. Юу гэлээ хүрээ юу гэдэг ирзээ юу лээ зөөлөвч чинь тэрийг солиулах гэж байгаа шүү дээ. За дараагийн сонсогч 9511 байна уу MGL радио? За сайн байна уу? Сайн байна уу өдрийн мэнд? За өдрийн мэнд. Уламжлалтын мэнд байна манай. Оо за. Аа за. Ямар нэртэй вэ? Цэрдог ар үр гээд. А? Цэрдог ар үр. Цэрдог ар үр. Оо за хаана байдгүй? 10 дугаар хороол 3 дугаар эмнэлгийн яг цанх зүүн талд Ачтын эмнэлгийн зам дагуул байгаа да. Аа за. Тэгээ манай дээр одоо Хятад улсаас эмч нар яг зүүнний нарийн мэргэжлийн эмч нар ирсэн үзлэг эмчилгээ 26 хүртэл хийж байна. За тэгээд энэ дээр болохоор юу юу үзэж ийнэ гэхээр чихрийн шижин нойр булчирхай. За. За элэг бөөр ходоодны үрэвсэл, үе мөч нуруу хэрх тулай, сэтгэл гутрал сэтгцийн эмгэг, Паркинсоны өвчин, нойргүйдэл, саажил, тархины харвалт, цэвэршилт, үргүйдэл, тэгээ шалтгаан тодорхойгүй өвдөлт, онош нь тодорхойгүй байгаа зовиуруудыг судас барьж хэллэлээр оношилж байгаа. За. За утасны дугаар 99 62 32 54. 99 62 32 54. Танайх чи одоо хичнээн олон юу вэ? Олон жил үйл ажиллагаагаа явуулж байна. Үйл ажиллагаа яваад одоо 9 жил болж байна. За. Тэгээд эмчилгээ ар үр те. Тэгээ Хятад эмч нартай хамтраад одоо үзлэг эмчилгээ хийгээ явж байна. Танайх пэйж хуудастай юу? Пэйж хуудас нь яг Сэрдог ар үр эмнэлэг гэж байгаа. Кириллээр бичдэг үү? Тэгээ кириллээр бичдэг. Ц-гээр юм уу, S-ээр юм уу, Цэр дог юм уу, Сэр дог юм уу? С үсгээр Сэр дог ар үр. За, Сэр дог ар үр эмнэлэг гэж бичээл кириллээр бичээл болох юм байна. Энэ нь болохоор үзлэгийн төлбөр нь 200 мянга болоод за энд нь болохоор 3-аас 5 хоногийн зүү эмчилгээ тэгээ дараагийн 2 сарынх нь давтан үзлэг нь бүгд багтдаг байгаа. Тан нь багтах юм уу? Тан багтахгүй. За. За баярлалаа. За холбогдсонд баярлалаа танд. За баярлалаа. За. Уламжлалтынхан ч ер нь манай дорны анагаах ухаан ч бас шидтэй штэ ер нь бол. Чи намайг мэднэ штэ. Би ч нэг марам найзтай штэ. Оо тийм би тэр хүн дээр ч очиж үзүүлэх гээд байгаа штэ. Тэгээ чи. Та надад тэр хүнийхээ юуг өгөөрэй. Ерөөсөө одоо гараад Номиос очиж үзүүлсэн юм биш үү? Тийм шүү дээ. Манайд чи үзүүлээгүй хүн байхгүй. Одоо би л үлдчихэд байна. Би энэ нөгөө ханиад маниад хоолой нэг л биш байна. Ер нь Тийм шүү дээ. Одоо очингуут чинь нэг хоёр тан өгөөл тэгэл чамайг нам дарна. За. Очиж даруулъя. За дараагийн сонсогч 80 88 10 88 10 байна уу Эмжил радио? Аа сайн байна уу. Сайн байна уу өдрийн мэнд. За баярлалаа. Аа за манайх юу яаж байгаа юм? Машины кузов авцаасар будаг гээд. За. Хүчин одоо хятад мэргэжилтнүүдтэй. Аа. Аа тэгээ одоо нэг энэ Вьетнамуудыг бодох юм бол тусгай одоо юм том нэг гараж дотор яг машина будахдаа тусгай камер юутай камер л орж буддаг. Аа. Одоо ямар жижиг өчүүхэн тоос ч орохгүйгээр. Аа за. Тэрүүгээр будаа тэндээ хатаагаад гаргаж ирнэ. Кузов засвар нь ийм тусдаа том тийм одоо кузовын нүү юу гажаа мажаа гаргадаг тийм том юутай. Том кузов мүзүүтэй. За. Том сая супер багажтай л юм байна. Тэгээ ер нь бол супер багажтай, супер одоо яг хятад өвөр Монгол нэрсээ яг ийм мэргэжлийн өндөр түвшний тийм хүмүүстэй. За хаана уу? Тэгээ Өгөөмөр захын зүүн талын нөгөө хойшоо явдаг шинэ засмал замын яг зүүн талын шороогоор ороод байгаа. За. Юу гэдэг нэртэй газар вэ? Авто будаг юу гаргана л гэсэн байгаа. Авто кузов засвар гэдэг төр юм дээрээ тэгээ орхисон байгаа. За. Хүмүүс утасдаад миний нэг ийм юм л одоо сэвтцэн байгаа маа ямар үнэтэй болох уу гэж асуух хэрэгтэй болох байх. Утасны дугаар 88 10 Аа. 82 67. 88 10 82 62 67 тий. Сая нэг 600-тай залуу юун дээр Вьетнам дээр ингээд хоёр хаалга янзлуулж ингээд өнгөний яачлаа гээд манай тэр янзлуулаа гарч ирээд үнэхээр баярлалаа гээд явж илээ. Манайх үнэ нь арай хямдхан. Үнэ Вьетнамаас ирвэл арай гайгүй болох нь одоо гайгүй эхэлж байгаа болохоор бас миний утсаар яриад очивол би бас нэг 10 20% хямдруулна. MGL радиогоос сонссон юм а гээд очивол бас жоохон хямдруулчих юм байна. Тэгнэ MGL радиогоор ингээ очиж юм аа гэвэл 10-20% хямдруулна. За. Миний нэг зүүн шанаан дээр нэг жол жол сэв байгаа. Би очивол хямдруулчих. Болно. Тэ хашаа хачлаа гэх юм бол үнэгүй юм л. Анжгаах гэж. А тэ анжгаах. Үнэгүй л хусаад өгнө. За. Тэгж байгаа. тэгин. Завтаа болонгуутаа давхиад очноо. Тэгээрэй миний утсаараа холбогдож байгаа яах вэ? За утасны дугаар ахиа хэлээрэй. 80 88 10. За. 82 67. 88 10 82 67. За. Тэ. За баярлалаа. За баярлалаа. Аа ингээд яг MGL радиогоор сонсоод ирлээ гэж байгаа хүмүүст хямдрал үзүүлнэ гэхлээр айгүй гоё байдаг байхгүй. Энэ чинь нөгөө нэг үнэгүй юманд нугасгүйгийн бас нэг давуу тал нь энэ штэ. Тэ? За тэгвэл MGL радиогоос очсон гэж бас хэлээд хямдралаа авчиж болох нь штэ. Тий. За дараагийн сонсогч 80 тэгээс байна уу MGL радио? Аа сайн байна уу? Өдрийн мэнд. Өдрийн мэнд ээ. За нэг байгууллагын ажилтнанд чи та. За манайх энэ дулаан хангамжийн талын компани байгаа юм. Аа за. Амар хүйтний улирал болох гэж байгаа болохоор хүмүүс одоо барилга байгууламж айл өрхийнхөө одоо дулаан алдагдал ч юм уу те эсвэл халаалтын систем, агааржуулалтын системийн одоо тооцоо зөвлөгөө авч болдог байхгүй юу. Тэгээд тийм зураг төсөл хийлгэн, тооцоо юу зөвлөгөө энэ тэр аваад эсвэл угсралт хийдэг ч юм уу засвар үйлчилгээ хийлгээд явж болдгийг. Одоо нэгэнт дулаанаа авцсан айлууд зарим нь ингээ хүйтэн байна гэдэг штэ. Тий. Тийм айлууд одоо хандхалаар та нар ямар одоо нэмэлт хийж иж тэднийхийг дулаан болгоно гэсэн үг үү? Аа яг уу үзэж л харж байж л болно да, дулаан алдагдлыг хэмжиж болж байна. Эсвэл нөө системүүд нь яагаад болохгүй байгааг нь үзэж болж байна. Эсвэл буруу хийчихсэн ч байж болно те. Магадгүй бөглөрсөн тагларсан ч байж болно тийм үү? Тий, тагларч бөглөрсөн. Ер нь ашиглалтын явц ямар анхнаасаа буруу байсан. Оношилно доо. Одоо нэг үгээр л онцлоо. Тэгээд тухайн айл болон одоо айлын нөхцөл байдал, одоо оршин суугаа хүмүүсийн тоо моцтой янз янзын нөхцлөөдөөс хамааруулсан зөвлөгөөг нөгөө за ер нь нэг юу хүсэж чинь те одоо чинь эко юм хүсээд байгаа мó уу, жоохон дулаан байхыг хүсээд байгаа мó, эсвэл нэг юм хэмнэнгээ ингээд янз бүрийн хүслээж болно шүү дээ айл өрх талдаа. Тэр болгонд нь тохирсон зөвлөгөөг нөгөө за энэ чиглэл рүү яваад ингэвэл бас илүү та бүхний хүсэж байгаа юм болох юм байна гэж зөвлөөд ингээд явж болдог байхгүй. Зөвхөн төвийн халаалтын системд холбогдсон айлууд биш юм байна шүү дээ тийм үү? Хаус хашаа байшинд байгаа хүмүүс ч гэсэн зөвлөгөө авч болох юм байна тийм ээ? Чи бүгд болно. Аль нь ч болно. Одоо жишээ нь төвийн халаалтанд холбогдсон гэсэн агаар нь нэг л бөхчмөдөөд ингээ яваад бол ер нь бас агаар сэтгэлтийг яаж хийвэл зүгээр зөвлөгөө тий бас янз бүрээр л байж болно доо. Ер нь бүгдийг мэргэжлийн үйлчилгээ үзүүлдэг байгууллага гэж ерөнхий хэлчихдэг юм уу л гэж бодсон. Зөв. За, утасны дугаар. За, утасны дугаар 8009 36 33. 8009 36 33. 33. За, Facebook-ээс явбал Sestone Engineering гэдэг байгаа да. Англи дээр юм байна те. Тий, англи монгол хоёулаа бичсэн байгаа хаа да. За. Яг л цаг үеэ олсон бас гоё л үйлчилгээ байна да. Тий, яг айл өрхнөө хаусууд юу гэдэг янз янзын хүмүүс яаж л гэдэг. Тэгээд л тухай тухайд нь зориулсан өөр өөр зөвлөгөөнд өгч болдог доо. За, баярлалаа. За, холбогдсон баярлалаа. Тэр дулаан алдагдлаа олоод те тэрийг бөглөөд одоо дулааны алдагдлаа багасгана гэдэг чинь бол ер нь нэмж <clears throat> нөгөө дулаан параа нэмэхээс хамаагүй илүү үр дүнтэй арга юм билээ шүү дээ ер нь бол. Тийм баг тий. Юу. За дараагийн сонсогч 88 тэг7 байна уу MGL радио? Байна уу? Байна. За. За реклам дараа. Аа сайн байна уу? Сайн байна уу? Аа за. Аа манайх нөгөө каргоны үйл ажиллагаа явуулдаг юм байгаа. За. Карго гэдэг нь болохоор урдаас нөгөө нэг Хятадаас одоо ер нь бол хүн бараа захиалгүй хүн гэж бол ер нь одоо бараг байхаа больчихсон шүү дээ тийм ээ. Тийм. Тий, тэгээд тэрнтэй холбоотой тэгээд урдаас ер нь хурдан шуурхай найдвартай бараа захиалдаг газар байгаа юм. Баба Гамп гэдэг нэртэй каргоны газар. За. Баба Гамп гэдэг чинь нөгөө Гамп дээр гардаг юу лээ нөгөө нэг сам хорхойны гуанзны нэр шүү дээ. Зөв. Тий. За Баба Гамп гэдэг нэртэй. За. Тэгээд урдаас аль ч хотоос авчрах уу? Ер нь бол нөгөө нэг бараа захиална гэдэг нь урдаас нөгөө хүмүүс бараа захиалангуут хүргүүлж өгөх нөгөө хаяг байдаггүй шүү дээ. За тийм. Хүргүүлж очих. Тэгэнгүүт Эрээн дээр манай хаяган дээр хүргүүлээд өгчихнө гэсэн үг. Аа зөв. Тэгэнгүүт Эрээнээс манайх одоо Улаанбаатар руу түргэн шуурхай нааш нь ачуулаа явуулчихдаг байхгүй. Аа. Тий. Тийм үйл ажиллагаа явуулдаг. Манай тэгээ хаяг гэх юм бол улсын их дэлгүүрийн яг зүүн талд 15 дугаар байр байгаа. Тэрний 3 дугаар орцонд манай хаяг байрлаж байгаа. За, утасны дугаараа хэлээрэй. За, 90 11 34 60. 90 11 34 60. Тий. Тэгээд Facebook-ээр Baba Camp гээд каргог хайх юм бол ер нь бол гараад ирнэ. Тэгээд манай пэйж хуудас руу бичээд дэлгэрэнгүй мэдээлэл аваад бас нөгөө яаж бараа захиалахаа мэдэхгүй, яаж хаягаа холбохоо мэдэхгүй хүмүүс байдаг штэ. Тэр хүмүүст ер нь ингээд манай пэйж хуудас руу чат биччихэнгүүт үнэ төлбөргүйгээр яг ингэж холбоноо, ингэнэ тэгнэ гээд ингээд дэлгэрэнгүй сайхан заагаад өгчтэй. Зөвлөгөө өгч нь бас. Зөвлөгөө өгч нь тий. За баярлалаа. За баярлалаа. 90 11 34 60. Тэгээ ер нь бол бас манайх интернет нөгөө онлайн дэлгүүрүүд байдаг штэ. Онлайн дэлгүүрүүдтэй бас хамтарч ажилладаг. Түргэн шуурхай бараагаа Улаанбаатарт хүргүүлэх хүсэлтэй хүмүүстэй хамтарч ажилладаг. Хөдөө орон нутгууд руу захиалсан барааг нь хүргээд өгчдөг. Тийм үйл ажиллагаа явуулдаг газар байгаа шүү. За ойлголоо, баярлалаа. За. За. За одоо хоёулаа бас реклам ярина. Тийм шүү дээ. Тийм бид хоёр ч бас тусдаа ярих та нарт яаж рекламддаг яруу талаар үзүүлье. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар мөрөөдлөө биелүүлэх оноондоо хүрэх сайн скор хамтран ажиллаж байна. За сайн скор зээлийн мэдээллийн сан нь 2021 оны 10 сараас эхлээд Монгол банкны тусгай зөвшөөрөлтөөр зээлийн мэдээллийн сангийн үйлчилгээг хүргэж байгаа ийм эрх бүхий компани байгаа. Юу гэхээр одоо бид нар чинь юу гэдгийг нэг зээл авах болохоор те ийм ч юм надад байдаг, тийм ч юм байдаг, ийм юм байгаа, манай ах ийм компанитай компанитай гээд түмэн юм аваачиж өгөөд ингээд зээлийн одоо юу гэдгийг шаардлагыг нь хангах гээд байдаг. За одоо бол тэгэхээ больсон. Зээлийн мэдээллийн лавлгаа гэж нэг юм байгаа, FICO оноо гэж нэг юм байгаа. Өр орлогын харьцаа, малчны орлого гээд ингээд танд өөрт чинь байгаа бүтээгдэхүүн үйлчилгээг тусгай зөвшөөрөлттэй арилжааны банкнууд болон банк бус санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн хоршоо санхүүгийн түрээсийн үйлчилгээ үзүүлэгч гээд бараг 600 гаруй байгууллагад ингээд за наад хүн чинь бол ийм орлоготой ийм одоо юу гэдгийг санхүүгийн хариуцлагатай хүн учраас тэдэн төгрөгийн зээл олгож болно гэж шууд гаргаад өгчдөг газар. Яг зөв. За тэгээ зээлдэгчийн зээлээ эргэн төлөх магадлалыг нь оноогоор илэрхийлдэг юм байна л да. Дэлхийн шилдэг загварчлалыг Монголд нэвтрүүлсэн гэсэн үг. Нөгөө FICO гэдэг корпорацитай хамтран ажиллаж байгаа. За хувь хүн өөрийн санхүүгийн чадамжаа үнэлэх, тооцоолох болон тэ зөвхөн өөрт нь зориулсан санхүүгийн зөвлөмжийг өгдөг гар утасны аппликейшны хөгжүүлэлтийг хийж иргэдэд бүтээгдэхүүн үйлчилгээг бас хүргэж байгаа юм байна. За хувийн нууц болон байгууллагын нууцтай холбоотой болчдгоо. Энэ бол за тэгээд одоо энэ чинь миний баахан юмыг авчаад нөөдвөл чи алдчих юм биш үстэй гэсэн чинь сайн скорынхан бол мэдээлэл нийлүүлэгч, хэрэглэгч, харилцагчийн хууль ёсны эрх ашиг, сэтгэл ханамж, итгэлийг хадгалах зорилгоор өөрийн үйл ажиллагааны хүрээнд үүссэн, цуглуулсан, боловсруулсан бүх мэдээллийг үнэ цэнтэй хөрөнгө гэж үзэн бусдад зөвшөөрөлгүй задруулах, өөрчлөгдөх, устгахаас хамгаалах арга хэмжээг мэдээллийн аюулгүй байдлын олон улсын ISO IEC 27001 2022 COBIT 5.0 гэдэг стандартуудаар нийцүүлэн хэрэгжүүлж тасралтгүй сайжруулах бодлогыг үйл ажиллагаандаа хэрэгжүүлж ажилладаг. Тэгэхээр нууцлал алдагдах тал дээр бол маш сайн одоо стандартын түвшинд ажилладаг гэж ойлгох. Тийм. За одоо жишээлбэл оноогоор гэхэд 300-аас 579 оноотой байвал тааруу гэж үзнэ. За 580-аас 669 нь боломжийн, 670-аас 739 сайн, 740-өөс 799 нь маш сайн, 800-аас 850 нь онц сайн гэдэг юм билээ. Дээр манай нэг сонсогч сэтгэгдэл хэсэг дээр би 780 оноотой гэсэн байх шүү гэсэн. Тэгэхээр бүр маш сайн ч гэдэг юм. 800-аас 850 хавьцаа л байгаа. Аа за би ч нэг 900 л хүрж байгаа. За зээлээ цаг тухайд нь төлдөг хүн байгаа. За ингээд дэлгэрэнгүй мэдээллийг 75 тэгээс 4 тэг 75 тэгээс 4 тэг гэсэн дугаар руу холбогдож авч болно. Эсвэл Сүхбаатар 4 1-р хороос Өвлийн гудамж Соёмб тавер 14 давхар 141 тоотоос очиод бас мэдээлэл авч болох нэ. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар мөрөөдлөө биелүүлэх оноондоо хүр сайн скор хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийн сонсогчийг авъя. 91 99 байна уу Эмжил радио? Байна уу? Та холбогдсон байна. Аа байна, сайн байна уу? Сайн байна уу? За юу рекламдах гэж байна? За одоо юу ч рекламдаж болно гэсэн чинь өөрийгөө рекламдъя да. Оо за. За. Үл хөдлөх хөрөнгө зуучлан таны хувийн орон сууц, хашаа байшин болон үйлчилгээний талбай одоо газар том эдлэн газар ч байсан болон бүгдийг нь зуучлаад худалдахыг нь худалдаад түрээслэхийг нь түрээслүүлээд зуучлаад өгнө. За, хувиараа хийж байгаа гэсэн үг үү те? Хувиараа биш. Би өөрөө Remax агент байгаа. Аа, за. За, оффистой юу та? Офис манай офис болохоор Хаавалт Хаус дээр байрладаг Peace Office гэдээ байгаа. За, танайхан чи бас нэг гал галаараа нэртэй байдаг ш. Танайх бол Peace юм байна тийм үү? Тийм, манайх Peace. За, утасны дугаар нь 91 999 335 гэж хэлэхээр амар байдгийг. Аа. 91 999 335 тий. 335. Энэ утасны дугаараараа Facebook-ээр хайх юм бол миний өөрөө одоо борлуулж байгаа үл хөдлөхүүд байгаа. Та мэдээж үл хөдлөхтэй холбоотой асууж тодруулах зүйл байвал энэ дугаараар холбогдоод заавар зөвлөгөө аваад надтай хамтраад ажиллаж болно шүү. За, дугаарыг чи мартчихлаа. Дахиад нэг хэлчих. 91 999 335 Наранзаяа. За, баярлалаа. За, холбогдсонд баярлалаа танд. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. Агент холбогдож байгаа шүү те. За, энэ сэтгэл хэсэг дээр бас зарууд ороод орж ирж байгаа харагдах юм даа. За. Нэлээд олон зарууд байгаа шиг байна. За, сэтгэгдлээр бол орж ирсэн зарыг бид нар уншихгүй, та утсаар холбогдож л юугаа яагаарэ зараа өгөөрэй. Дараагийн сонсогч 8862 байна уу Эмжил радио? Аа, сайн байна уу? Сайн байна уу, өдрийн мэнд. За, би энэ барилга барьдаг компанитай. За. Манайх 9 өргөө гээд хотхон. За. Аа. За, урьдчилгаа 50% 50 саяын одоо урьдчилгаатай 50 сарын лизингээр дараагийнхаа ээлжиндээ захиалга авч байгаа. Одоо эхнийх нь оршигтонд орчихсон. Хаана? Одоо энэ юунд мянган оюутны байрны замынх нь хойд талд байгаа. Аа, за, Мониол талдаа гэсэн үг юм тийм үү? Тийм, Мониол талдаа. Асайлхын худалдааны төвийн чанга хойд талд. За. За, ямар хэмжээтэй байх вэ? За, ер нь 2 болон 3 өрөөний сонголттой. Нэг өрөө гэж байхгүй. Аа, тэгээд нөгөө нэг 26 онд ашиглалтанд орох байр болохоор урьдчилгаа 30-аас дээш хувь төлөөл 50 сарын хүүгүй лизингээр байр захиалах боломжтой. Би юу апартмент юм байна тийм үү? Тийм, нийт 9 блок хотхон. Одоо 3 нь ашиглалтанд орж байна. Коммит өгөх гэж байж байгаа. Аа, за. Метр квадратын хэдээр бодож байгаа? За, лизингээр бол 3 сая 200, а бэлэн төлөлтөөр 2 сая 500 гэж байгаа. За. За, холбогдох утасны дугаар. 88 62 96 39. Дахиад хэлээд өгөөрэй. 88 62 96 39. 88 62 96 39. Тий. За. За, баярлалаа. За, баярлалаа. За, бас байрны зар сурталчилгаа орж ирж байна. Тийм байна, тийм байна. Өөрийгөө рекламдмаар л байх юм гинэ сарагч. 2 сая 500 гэдэг чинь гайгүй л байна те. За, энд нэг хүн ингэсэн байсан. Тавилга хийдэг компани байна уу гэсэн байсан. Тавилга хийдэг компани байвал холбогдоод нэг өөрийгөө рекламдаад таач. Тэгээрэй. За, дараагийн сонсогч 8888 байна уу Эмжил радио? Байна уу? Байна, холбогдсон байна. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, юу рекламдах гэж байна? За, манайх юу яадаг юм аа? Автобусын үйл ажиллагаа явуулдаг газар байгаа юм. За. Байна. Тий. Тэгээд Улаанбаатар хотод энэ баяр наадам, гурим найр, аялал зугаалга, за тэгээд зочдыг хүлээж авах, угтах бүхэл үйл ажиллагаанд түншийн түрээсийн үйл ажиллагаа. Ямар машинууд түрээсэлдэг вэ? За, хөдөө ажил Ланд 300, Ланд 200. За, хотод дотор Альфард машинуудыг жолоочтой болон жолоочгүйгээр түрээсэлж байна. За. За, Альфард жишээлбэл жолоочтой Альфард нэг өдөр түрээсэлнэ гэвэл хэд байх вэ? За, Улаанбаатар хотод дотор өдрийн 24 цаг гэсэн үг шүү дээ. Нэг өдрийн 350 мянган төгрөг. Жолоочтойгоо тий. За, тэрнээс гадна бензин хийх үү? За, бензиний хийн 350 мянган төгрөгийн юу гэлээ. 350 мянгыг өгөөд дээр нь бензиний хийн тийм үү? Тий. Тэгээд л За. Улаанбаатар хотод дотор. За. За, утасны дугаараа хэлээрэй. 88 88 42 11. 88 88 42 11. Сая одоо манайх чинь нэг баахан Альфард түрээсэлсэн нэг 300 түрээслэл явж байгаа нэг гаднаас ирсэн зочдоо унаа аваа явж байгаа. Танайхаас авсан уу? Үгүй ээ, манай нөгөө нэг юунууд манай пэйж хуудсан luxury car rent гэдэг юутай. Тэгээ энэ чинь пэйж хуудсаар холбогдоод мэдээлэл авч болно. За, утасны дугаараад 88 41. 88 88 42 11. 88 88 42 11. За амжилт хүсье. За баярлалаа. А энэ уг нь ёстой амар юм билээ. Тийм билээ. Цэмбийсэн гоё тэрэгнүүд хүрч ирээл зүгээр сүнгэнээ л явчихдаг юм билээ. За би тэгэхдээ яг нөгөө сууж үзээгүй, сүүлд нөгөө суусан хашаахын хуриман дээр бас ийм машинууд байсан. Тэр нь суухад бол аягүй тухтай л юм билээ. Гоё юм билээ. Дараагийн сонсогч 86 тэгдлээ байна уу MGL радио? Сайн байна уу? Сайн байна уу, өдрийн мэнд. Аа за. За юу рекламдах гэж байна? Манайх болохоор автомашины тэн наадаг газар байхгүй юу? Тийм. Аа за. За. Тийм. Одоо машин хүн болгон л ер нь тээн наалгадаг. Тэгээд тэр нь машин хуулардаг ч юм уу ямар нэг юм болдог. Айгу төвөгтэй бас нэг сэдэв. Тэгэнгүүт манайх болохоор хэзээ ч хуулардгүйгээр наадгаараа давуу талтай. За. За. Аа нааж дуусаад тэгээд одоо энэ цонх монхыг шууд хэрэглээд угаад цэвэрлээд буулгаж болдог. Одоо нэг тээн наалгахаар 2 3 өдөр цонхоо буулгахгүй шүү гээл тэгээд идэгэн штэ. За. Тийм огт байхгүй. Яг бүр дүн өглөөр наасан байсан ч шууд буулгаад явж болно. Эргээд хамгийн гол нь насан туршийн баталгаа өгдөг ийм газар байна. За. Тэгээд энэ чинь замын цагдаагийн газраас чинь тэдээс дээш одоо бууралттай болохоор зөвшөөрөн зөвшөөрөхгүйгээд нэг юм байгаад байдаг штэ. Тийм. Тэр нь болохоор зөвхөн салхины шилэн дээр явагддаг тийм үйл ажиллагаа байна. За. Тийм. Аа би бол одоо нэг аквариум шиг л юмд явдаг шүү дээ. Нэг ямар ч тээн байхгүй. Тэгэл гаднаас намайг хүмүүс байнга хараад тэгэл байж байдаг. Нэг одоо жишээл шиг. Пүрүс 20-ыг ингээд тойруулаад тээн аваад хэд байд۔ Аа за үнийн сонголт нь болохоор 160 мянгаас ерөнхийдөө машин эхэлдэг. 160 мянгаас эхлээд нэг чанараас хамаараад дээшээгээд 380 мянга хүртэл байдаг юм. Аа 380 мянгаар бол бүх цонхонд нь тээнийг наагаад өгч юм байна тийм үү? Тэгнэ 160 мянгийнх нь ч гэсэндээ бүх цонх нь наагдана гэсэн үг. Одоо тэр бол яг нөгөө материалынхаа чанараас хамаарч юм гэсэн үг. Аа зөв. А тэгэхээр материал нь бас янз янз байгаа гэсэн үг байна тийм үү? Тий. Тэгэхээр тэр хямдхан нь болохоор хуурж унах нэ дээ. Үгүй. Бүх насаараа байх юм уу? Тийм байна. Тэр хямдхан байлаа хууларна гэсэн үг ерөөсөө биш. За. За. За тэгээ манай радиогоос очлоо гэсэн хүмүүст бол хямдруулах юм ба үсттэй. Өө тэглэх байх. Яг хэдэн хувь хямдруулах юм? Одоо хэдүүлээ сайхан ярьчих. 20% хямдруулаад өгөө. 20% хямдруулнаа. За 20%. За. За утасны дугаар 90 11 13 67. 90 11 13 67. Танай хаана байдгийг очиж хийдгийг Манай Хорооллын Өргөө кино театрын эсрэг талд байдгийг. Эсрэг талд гэдэг чинь Баянгол зах гэсэн үг үү? гэсэн үг. За Баянгол зах. Тийм Баянгол зах гэсэн үг. Баянгол захын урд талд юм уу? Тий. За. Top Rides Auto Showroom гэсэн байдаг. Юу гэсэн? Top Rides гээд авто showroom байдаг байхгүй юу? За. Тий. За. Нэг л өдөр давхиад очив шүү. За баярлалаа. За өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За энэ бас чухал юм билээ. Би ч одоо нэг ингээд нэг юм хүмүүс миний машин суухлаар энэ чинь нэг тэн мэн наалгачааж. Та тэгэхээр яагаад наалгах шиг юм дээр явж байгаа юм ингээл. Шалтгаан мэдэхгүй. Тэгэл зүгээр л тоохгүй гэж бодоогүй. Тэгэл тоохгүй л явж идэг байхгүй. За дараагийн сонсогч 88 тэгээс байна уу MGL радио? Аа байна, сайн байна уу? Сайн байна уу? За радиогоо унтраахгүй бол давхар сонсогч шүү сонсогч. Аа за уучлаарай. Аа манайх Магнум хавтан худалдаалдаг газар байгаа маа. Магнум хавтан. Хавтан гэсэн үү те? Тий. За юуны хавтан? Магнум хавтан маань болохоор өнгөлгөөний хавтан, гал дэмжидэггүй, ус чийг нэвтрүүлдэггүй, хорхой шавж үржүүлдэггүй тийм галт уулгийн чулуулгаар хийсэн Магнум хавтан гэдэг худалдаалдаг газар байгаа маа. Гадна фасадны хавтан юм уу? Гадна ч байна, дотн ч байна. Аа за. Тэр нөгөө нэг тэр нэг чулуугаар дотор талын интерьер хийдэг гэдээсэн залуу чинь Магнум хавтангаар хийдэг байж таарах нь уу? За тэрийг ёстой сайн мэдэхгүй байна. Тийм залуу дээр орж ирээд гэрийн чинь урлагийн бүтээл болгоод өгнө, чулуугаар би ёстой солиоруулна гэж. Аа тэр чинь арай өөр. Манайх болохоор зүгээр нөгөө шахмал хавтан тэрэн шиг магнум материалтай гал дэмжидэггүй, хорхой шавж үүрлэдэггүй, ус чийгэнд тэсвэртэй. Үнэ ханш нь хэдтэй байдаг юм бол? Хэмжээ нь үнэ ханш нь 6-та 8-та 1.2 мм-тэй байгаа. Зузаан нимгэн гэсэн үг. Үнэ нь 50 мянгаас 55 мянга гэж байгаа. Метр квадратын биш, ширхгийн үнэ байна тийм үү надад чинь? Ширхгийн үнэ тий. Одоо хэмжээ нь хараа 1.22 2.40. Метр 22-тэй 2 метр 40-тэй гэдэг чинь мангар том юм биш тийм үү?. Том том том. Тийм бараг ангийн самбар шиг юм байна шүү дээ наадах чинь. Тий, яг үнэ. Тийм байна. За тэгээд 55 мянга юм уу те? Тий, тэгээ 55 мянга. За. Тэгээд хүмүүс дотор интерьерт бол яадгийн ханандаа наадаг юм уу? Ханандаа хийгээл дээр нь обоогоо нэмүүлэлт нь одоо дурын юугаа л хийнэ гэсэн үг. Бас нөгөө улсууд нөгөө нэг гал дэмждэггүй болохоор нөгөө камин зуухны ард мард айгүй их хэрэглэдэг. Барилгууд манайхаас айгүй их авдаг л та сүүлийн үеийн барилга. За. За халуун манайх Магнум хатан гээд пэйж хуудас байгаа хөө. Оо за. Манай утасны дугаар 88 30 10 19. 88 30 10 19. Тий. За. За холбогдсонд баярлалаа. За баярлалаа. Аа сүрхий юм байдгийн байна. Тийм байна. Аа. Бас сонирхолтой. Тийм зуух мухны ард талаар нөө гал дэмждэггүйгээр тавьдаг гэдэг чинь бас зүгээр л юм байна тий. Тийм байна, тийм байна. Гэр овжуур дугаар өгөөч гэсэн байна. За арайгаар овжуур мовжууртай юм орж ирээгүй байх тий. Орж ирээгүй, өнөөдөр лав орж ирээгүй. Тийм орж ирээгүй байх шиг байна. За дараагийн сонсогч 88 тэг 8 байна уу Эмжил радио? Аа байна. За өдрийн мэнд. Өдрийн мэнд ээ. Юу реклам За юу рекламдах гэж байна? Рекламдаарай. Аа за. Хөө нэг залгаар холбогдчихлоо шүү. Яг сонсоод явж илаа. Юу ярьж илаа? FM-ийг яг сонсоод явж илаа. Аа за. Тийм тэгээд за манайх нь зөөврийн сууц контейнер хаус зуслангийн байшин хийдэг газар байгаа юм. Аа за. Тэгээд яг таны хүссэн өнгө загвар хэмжээ загвараар тань чанарын материалаар газар дээр нь болон зөөж тээвэрлэх боломжтой хийж гүйцэтгэж байгаа маа. Амины орон сууц болон зуслангийн сууц, зөөврийн сууц. Контейнер хаус гэж одоо жишээлбэл хэдэн контейнер нийлүүлээд нэг хаус болох уу? Одоо ерөнхийдөө нөгөө 20 тонн, 40 тонны контейнерууд гээд байгаа. Аа 240 хэмжээтэй. Өргөн нь 240, урт нь 6 м, нөгөөх нь 240 12 м урттай. Аа тэгээд одоо ерөнхийдөө нөгөө нэг захиалагч тал маань гэх юм уу, захиалагч маань өөрсдөө одоо өөрсдийнхөө яг нөгөө нэг зориултын дагуу ямар зориултаар ашиглах вэ гэдгээсээ шалтгаалаад одоо жишээ нь дөрвөн ширхэг 40 тонны контейнерыг давхарлаад нэг талынх нь газын ухаад нэг талынх нь одоо нөгөө нэг шалын ухаад ч юм уу дотор нь ингээд шат хийгээд дотроосоо ингэж одоо шатаараа дамжиж ордог маягтай ч юм уу ингээд ерөнхий план зургийг гаргаж байгаа хийдэг байхгүй юу? бол тийм зурагнууд зөндөө байгаа үстэй та нарт. Тийм зөндөө байгаа. Манай пэйж хуудсан дээр байгаа. Тэгээд манайх өөрсдөө бас нэг хүмүүстэйгээ ярилцж байгаад өөр загвараар ингээд бас хүссэн загвараар нь ер нь хийгээд өгч болдог гэсэн үг. Дөрвөн контейнер нийлүүлсэн хаус ямархуу үнэтэй гардгийг? За одоо жишээ нь дотор нь орж байгаа яг нөгөө материалуудаас шалтгаалж байгаа. Тэгээ одоо жишээ нь доторлогоо, дулаалга, ямар одоо орс хавтангаар, гоёлын хавтан, рейк. За тэгэл наа чинь дүүжин таазтай юм уу, цахилгааны монтаж тий, цахилгааны монтаж нийл далд гэж. Аа тэгээд цантайг нэг цэвэр бохирын холболт. За тэгээ гадна фасадыг яаж хийх юм гээд тий. Тийм гадна фасадыг яаж хийх үү? Тийм. Тэнгүүтээ ерөнхийдөө бол нэг 100-аас 120 саяын хооронд ч юм уу тий дунджаар. Дунджаар. Зөв. Тийм. За. Тэгэхээр одоо юу л дээ дөрвөн ширхэг одоо нэг 40 тонны контейнер нийлүүллээ гэж бодоход нэг 40 тонны контейнер чинь 24 10 28.8 м квадрат байдаг байхгүй нэг ширхэг нь. А тэгэхээр чинь одоо дөрвөн 40 тонн чинь нэг юу болчихож байгаа 90 хэдэн метр 100 гаруй метр квадрат болчихож байгаа тий. 112 м квадрат болж байна. Тийм. Тийм. Тэгэхээр бол нэг яг үндсэн үнэ нэг тэр хавьцаа 120 морин орчим сая ер нь болох юм байна шүү. За баярлалаа. Утасны дугаар хэлээрэй. За манай утасны дугаар Нарт Everest Construction гээд зөөврийн сууц контейнер хаус гээд 8808 1201 80 70 30 17 гээд дугаар дээр байна. Нэг дугаараа хэлэхгүй бол толгой ирсэн. 8808 1201. 8808 1201. 01. Тийм. За холбогдсон баярлалаа. Манай үйлдвэр дээр бас ирээд бас уулзч олон дөрөвдүгээр цахилгаан станцын урд байрлаж байна. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За. Энэ контейнер бас үнэхээр зүгээр юм билээ. Тийм тий. Тэгээ бүр үнэхээр гоё тохижуулаад ингэсэн. Та орж үзсэн үү ер нь? Би бүр контейнер үзчихсэн үү? Контейнерын зочид буудалд хонж байлаа. Оо за. Контейнерын кафед кофе ууж байлаа. Надад бас айгуу таалагдсан шүү дээ. Ер нь их гоё юм билээ. Үнэхээр нэг юм нэг Бат бөхийн туйл дотор ороод ирсэн юм шиг санагдсан юм билээ. Тех бах тий. Дараагийн сонсогч 99 99 байна уу Эмжил радио? Байна уу, та холбогдсон байна? Радио унтраагаарай сонсогч, давхар сонсогч шүү. Унтраасан уу? Сайн байна. Сайн байна уу? За. Байна уу? Байна, таныг сонсож байна, реклам дараа. Сайн байна уу? Би зүгээр нэг үл хөдлөх зарахаар ярьж болох юм л болохгүй юм уу? Болно шүү. Үл хөдлөхөөр хаана ямар хөрөнгө зарах нь вэ? Би одоо энэ Улаанхуаранд нэг давхрын 31 м квадрат үйлчилгээний зориулттай нэг өрөө. За, хэдэн давхар байшингийн нэг 12 давхрын нэг давхартай юм байна тийм үү? Үйлчилгээ гадагшаа хаалгатай. 31 м квадрат. За. Жижиг. Тэгээд энэ халдвартад бас хоёр өрөө байр байгаа юм. Зарах. За. 16 давхрын 9 давхар 46 м квадрат хоёр өрөө байр байна. За, үнийг нь хэлээрэй. Үнэ нь бол үйлчилгээг нь 120 сая гэж байгаа юм. Юуг нь болохоор 190 сая гэж байгаа юм. Халдвартын хоёр өрөө байрыг нь болохоор. Тий. Мандах наран Маруул гэж сая ашиглалтанд орсон. За. За. Тий. Хүн амьдарч байсан юм амьдраагүй юм уу? Шинэ байр энэ зарах нь орон сууц нь бол шинэ байр, үйлчилгээ нь бол юу байгаа юм? Засвар хийцэн. Өмнө нь юу байсан? 18 120 саяд зарна гэж байгаа. За, өмнө нь юу байсан тэнд нь? Өмнө нь өсчин байсан. За. Тийм, би өөрөө нөгөө нэг барилгын ажил хийдэг юм байхгүй. Тэгээ бартераар баахан юм авчаал тэгээд танайхыг сонсч явж байгаа л хүн гараад ирж магадгүй гэж та холбогдож байгаа. Утасны дугаар. Утасны дугаар 99 99 01 84. 99 99 01 84. 01 84. тий. За баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Та нарт ажлын амжилт хүсье. Баярлалаа. За. За, энэ барилгын баригадынхан чи харин ингэдгийг гэсэн баахан бартер юмтай байдаг. Тэгээд харин тийм би бас тэг сонсч байсан. Заримдаа ч халдвархлаараа хямдхан зарчдаг юм байлээ гэхгүй. <laughs> Тий. Бас тэр боломжийг нь ашиглаад бас авал авах юм да тий. Тий. Дараагийн сонсогч 77 88 тад дугаар холбогдсон байна. Байна уу Эмжил радио? Сайн байна уу? Сайн байна уу? За, юу реклам. За, манайх болохоор асуудлаа шийдэх юм нэг насан туршидтын дэлгүүр байгаа. Оо за. За. Тэгээд одоо манай дэлгүүрийн давуу тал гэх юм бол за тэгэнгүүтээ ганц бие залуучууд маань яг ийм төрлийн дэлгүүр ороод бараа авъя гэхээр хүмүүсээс нөгөө таньдаг үдээс харчих уу гэдгээс аягүй санаа зовдөг тоо. За. Тэгэхээр манай дэлгүүрийн давуу тал нь гэх юм бол VIP өрөөтэй. Тэгэхээр та яг өөрөөхөө тийм завтай цагтай үеэр манайх руу залгаад цаг аваад үйлчлүүлэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр манай мэрэгжлийн зөвлөхтэй ярилцаад авах бараагаа сонгоод хэнтэй ч таарахгүй яг ингээд манай дэлгүүрээр ороод яг таны авсан цагт ганцхан тань манай зөвлөх ингээд бараагаа сонгоход нь туслаад хүссэн бараагаа сонгоод аваад гараад явах боломжтой. Тэрийгээрээ давуу талтайгаа. Чи нөгөө худалдагч охин дээр тоглодог охин мөн үү? Тийм. За. Худалдагч охин гэдэг киног үзсэн үү? Үзээгүй. Тэрэн дээр чи яг тийм юм насан туршидтын дэлгүүрийн худалдагч охин гардаг байхгүй юу? За. За, танайх хаяг байршил хаана байд юм бол? За, манайх болохоор Зайсангийн цацрал төвийн хоёр давхарт. Ерөнхийдөө хүмүүсийн мэддэг нь болохонгуут Зайсангийн жүр үрээдэг та. Тэрний хоёр давхарт гэсэн үг. За. За. Нөгөө юуны хашаахын хорон болдгийн тэнд байна шүү дээ. Тийм байна. За, холбогдох утасны дугаар. 77 88 12 88. А мөн одоо хүмүүстэй одоо оператортай ч юм уу те ярихгүйгээр зөвхөн шууд захиалгаа өгмөөр байна гэх юм бол асуудлаа шийдсэн имэйл рүү манай пэйж одоо веб сайт руу ороод шууд захиалгаа бас онлайнаар өгөө хүргүүлээд авчих боломжтой. Манайх болонгуут бүх барааг нь гадна талаар нууцлалын зузаан хар уутанд хийгээд UB Cup-тай гэрээтэй байдаг байхгүй юу? Тэгэхээр таны бараа захиалгаа өглөө манайхаас дэлгүүртээ нууцлалтайгаар боогдлоо шууд UB Cup-ын хүргэлтийн жолооч таны барааг тэр доор хүргээд өгнө гэсэн үг. Тэгэхээр нөгөө жолооч нь ч гэсэн таны ямар бараа авч байгааг мэдэхгүй болохоор нууцлал дээр бол 100% санаа зоволтгүй байгаа. За. Юу яагаад ч вэ? Утасны дугаар ахиад нэг хэлээч. За, утасны дугаар 77 88 12 88. А мөн асуудлаа шийд цэг мн гээд ороод вебсайтаар захиалга авах боломжтой байгаа. За. За, холбогдсон болж байна. За, баярлалаа. За. Опер VIP үйлчилгээ үйлчилгээ авах. Тийм байна. Бүр тусад нь өрөөнд оруулж байгаад бараагаас чи юм уу гараад гүйлээ хөөе. За чанцаа чи. Йоо та л тэмдэглэж авсан байх шүү. Тэр хуруу нэг хөдлөөсөн шүү. За. Бас болж гинөө болж гин ингээд янз янзын үйлчилгээ нээрээ л үнэгүй юмд нугасгүйгээр нээрээ юм давтахгүй гэж байдаггүй юм байна. Тэгээд яасан ч олон төрлийн үйлчилгээ байдгийн байна. За тэгээд үнэгүй юмд нугасгүй байсныхаа төлөө олон хүмүүнд. хүмүүс та бүхний бизнесийг хүргэж манай радиогийн зүгээс боломж олгож байгаа учраас манай радиогоос сонслоо гээд очисон хүмүүст бас боломжоор хөнгөлөлт юм өгж байгаарэ. Тийм. За дахиад нэг хүн авах гэхээр угаасаа цаг аягүй давчуу байгаад байна. Тэгэхээр энд хоёулаа нэвтрүүлгийг өндөрлөе. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар мөрөөдлөө биелүүлэх оноондоо хүр сайн скор хамтран ажиллалаа. Баярлалаа. Та үргэлжлүүлэн 16 цаг 10 минутаас үлэг гүрвэлийн үеийн нэвтрүүлгээ хүлээн сонсоорой. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.